За сайхан сэжигний өрсө сурангой бас өмсөх мөхөр мөх амдрал авлаа. За өмсөх суйлах дахимдах давхар хамх мөхийг бол ер нь сайн хэдэг аргагүй цаан гот мөх амдрал гэж. За дорн дамгийн булган сумын ярэ дайжим зэргийн цаан гот мөх амдрал нэм хоёр давгаа хөлөө төг төрлөө. Ich bin der Meinung, dass ich